сургуулиудад хүүхэд хөгжлийн ажилтан гэж байсан ч одоо болмоор шиг санагдах уу. Нийгмийн ажилтныг асуудал. Ийм дөрөв тэгээ танаа энэ жилийн өрөөнд хөдөлгөөн хэрэгсдэг гэдэг нь энэ. で労働の点もすごく За ингээд орчинд аваад одоо та бүхэнд өөрийнхөө хэмжээг нь бол угаасаа болгон намайг надаас одоо баярлж байгаа. 感謝していること。 За ингээд та бүхнийг бас сонсъё. でこちらの方からもあのбаян зүрхтэй сайн намайг сургуулийн анд гэдэг одоо багш юм байна. Ол нарийн махыг өнхөлцөг сархинагт нь хийж амталт чанаад хинж өгд юм аа. Өгдөг тийм зүйл байлгүй угаасаа. Байгаас та бид гэж. Хүүхдүүдийг та нар ерөөсөө санахгүй. Хүүхдүүд өгдөг юм.